Сангиам юу хийж байгаа юм бэ? Ингээд саарал чагсаалтанд орлоо шүү дээ. Энэ чинь нөгөө фату гэдэг чинь яг л одоо G8 усуудын төв банкны ерөнхийлөгчнөр сангийн сайд нарын үүсгэл байхгүй юу? Өөрөөр хэлбэл сангийн сайд нарын хариуцж байгаа гол хүмүүс сангийн яамчин. Энд дээр юу хийж байгаа юм бэ? Саарал чагсаалтаас гарахын тулд юу хийсэн? Яагаад орсон юм? Их олон асуудлууд байгаа байхгүй юу? За одоо ингээд энэ өнөөдрийн хэлцэж байгаа асуудлыг чинь одоо би жишээл дараагийн зөвлөл төр ярьж хагаад энэ дэдэн засгийн банкны ороо төсвийн банкны хороонд дээр бүр асуудлыг нь оруулах саналыг төвшүүлж байгаа оруулж байгаа. Гэтэл та нар энэ сая банкны орооны дараа хэллээ шүү дээ 29-нд дөрвөн барьсан 10 сарын. Гэтэл 10 сарын 11-нд дөрвөн барьсан юм яг аюулгүй байдал гадаад бодлогын банкны хороон дээр хэлцэхгүйгээс болоод манайх Европын албаны хар чагсаалтанд орох гээд байна гэдэг албан тоотыг их хурлын дарга нар дээр явуулсан биз та нар. Яагаад ингэж банкны ороо гүтгчээд юм? Яагаад улсын хурлыг гүтгчээд юм? Эдийн засгийн банкны ороогоор ордог асуудал мөн л байгаа үст. Төсвийн банкны ороогоор өчөлтөр орсон тийм үү? Би ярьж иж оруулсан. Тэрүүгээр ордог асуудал мөн байгаа үст. Аюул сайхан гүшүүний асуултанд хариулъя. Сангийн амны төсвийн орлого хэлцэн нарт хэлмүү. За таны яг хэлж байгаа бичгэн дээр бол юм техникийн алдаа гарсан байсан. Өчөлтөр бол сангийн сайдаас бичгээ залруусан албан бичиг бол хурлын дарга тул өгсөн байгаа. Энэ дөр бол сангийн сайдд бол бас хүлчил өчөөд ийм алдаа гарсан байна гэдэг юм залруусан бичиг өгсөн байгаа гэсэн хэлхэн зүйтэй баха. OECD, Европын албаны BEPS, энэ FATF-ийн энэ хөтөлбөр хоёр чинь хоёр өөр санаачлаг боловч хоорондоо уялдаатай байгаа. BEPS ч мэдж байгаа тийм үү? Татварын суурийг багасгаж ашиг шилжүүлэх эсрэг өөрөөр хэлбэл офшор бүсэд тийм үү? Ашиг бий болж байгаа улсад нь татварын төлөхтгүй байх нөхцөл байдал чинь бас мөнгө угаах хэмтэр чинь дотор нь ордсон юм аа. Тэгэд ийм байдлаар ажилт хандахгүй нэг хоёрдугаар техникийн алдаа байх боломжгүй байхгүй юу? Бид нэг санаатай гэж үзэж байгаа. Тим юм дээр техникийн алдаа гаргаж чинь 10-29-нд өргөн барьсан юм а 11-нд банкны ороонд төгсөн гэж. Төсвийн банкны ороо эдийн засгийн банкны ороогоор шийддэг асуудлыг ганц аюулгүй байдал гадаад бодлого юм банкны ороо шийдэхгүй байна. Энднээс болж харж хасалтанд орох гээд байна гэдэг бичиг чинь техникийн алдаа биш байхгүй юу? Тэг ийм асуудлыг техникийн алдаа гэж та нар суужиж болохгүй шүү. Ажил хариуцж байгаа нөхдүүд өөрсдөө энэ улс орны энэ эдийн засгийн амин чухал асуудлыг хариуцж ийм байдлаар ажилдаа хандж болох.